өнөөрө төр хөл гарах зам. За, явах уу? Корофай лэг. Та бүгдийн сайхан нартай өдрийн мэндийг хүргэе. Юм олж идэе 3 дугаар дугаар та бүхэнд хүрч байна. Өнөөдрийн дугаараар бид хоёр та бүхний өгсөн саналаар орж вэ. Хамгийн гайхамшигтай 3 рамигийн газраар орноо. За, энэ удаад бол ерөөсө татгалзсан газар байхгүй. Тэгэхээр сайхан ороод идэл явчих. Хамгийн гол нь ерөөсөө л энэ Улаанбаатарт байж байгаа амттай хоолууд хаана байгаа? Яагаад амттай байгаа гэдгийг бид тээр үзүүлэх гэдэг гол зорилго нь энэ байгаа шүү. Тэгээд та бүхэн мэнь идэрээ. За баярлалаа. Энэ бол юм л жидий. Аа. Гой зэрэг л. Яг баярлалаа. Энэ бол юм л жидий. Аа, Voice Mongol гэдэг шиг ингэдэг юм. Юм л жидий гэдэг яах вэ гэдэг ингэ. Ингэ л зэрэг үл. Энэ бол юм л жидий. Яг баярлалаа. Энэ бол юм л жидий. Басна. Басна. Яг уу. За. Япон шиг жижиг алхаж явдаг байсан тийм гадаргуу болох гадар дуусах гэдэг юм шиг. Аой! Аой! Төхөн гараа шүү. Аа, юу гэнэ? Тугаа. Ханаа тийм зүрэ. Окей. Мо газрын битэг минь. Тийм үү тийм. Хандаа яг уу. За яцган да. Манай бит хоёрын ханаа бит хоёрын юм олж идэ. 3 дугаар цуврал эхэлж байна. Тэгээд цувралуудын дурчлаас бидэнтэй хамт байгаа та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. Сэмасэ. Сэмасэ жоочлаар. Аа биш. Аригата маштаа. Маштаа биш. Та яах вэ? Аригата л. За ингээд рамены дугаард хамгийн ихний орох газар ирсэн байна. Тэр бол үзүүлээш. Ариганя. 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 Манай Ариганя маань бол ингэж байгаа. Ишээ хүүхдийн зоо. Тишээ. Замын сэр таа. Тишээ. Манай Irish болон Blue Sky харж байгаа. Замын өөрөө уудах газар байна. Нэгдүгээр сургуулийн яг замын сэрэгтэл байж байгаа. Энэ бол нэг салбар нь. 7 салбартай. За тэгээд бүгдөө орцгоо. Сэмэсэ. Сэмэно. За тэгээд аригад орж ирсэн байна. За өнөөдөр аригийн менежер хэн блэ танилцъя. За миний нэр Мөнх Эрдэн. Ариг интернет компанид одоогоор 4 жил 4 жилдээ ажиллаж байна. За. За аригчаа хідэн салбартай үлээ. За манай ариг интернетэд одоогоор 16 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Яг анхны салбар маань бол сансрын салбар маань, ууган салбар маань байгаа. За нийтдээ бол яг 7 салбар, үндсэн 5. Яа хоёр нөгөө e-mart байдаг жижиг салбар. А тийм e-mart байдаг шүү дээ. За тэгээд нэр мэдээж нөгөө салбарын хавуулаад дэмжих тех маань байгаа. Тэрнтэйгээ нэлээд ингээ 8 салбараар үйл ажиллагаа явуулж байгаа. Оо түүний одуулаа юм. Манай нөгөө юм олж идэ дээр ариг ани маань айгүй өндөр саналтай гарч ирсэн. Тэгээд ер нь яагаад хүмүүс ийм санал өгч дээ? Таны бодлоор ер нь та юу гэж бодож байна? За манай энэ салбар маань яг 3 яг энэ салбарын тухайд 3 жилийн өмнө үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Тэгээд энэ салбартаа бол манайх одоо энэ шин технологи юм да тэ IT-ийн технологи. Та шинэ энэ үйлдвэрлэлийн систем юм да энийг оруулж ирснээр одоо ухаалаг юм ухаалаг системийг оруулж ирснээр одоо хүмүүс маань илүү нөгөө нэг мөнгөтэй харьцах те хүмүүс маань нөгөө нэг одоо тоотой их явчих илүү одоо хялбар үндэ үйлчлэгчтэй бас үйлчлэгчийнхаа одоо тэр юу гэх аюулгүй байдлыг болсон тийм бай те орж ирэх шууд ерөөсөө юу яахгүй шууд юмаа улаан тоотой үйл хамгийн зүйл мөнгөндөө өгч штэ те хамгийн гол сонирхолтой тэгээ жоохон бодлого баг те Би ч нэг Японд очих нэг жоохон бодлсон таа. За тэр дараа одоо орлоо. За аригийн үед одоо ч нэг өөр зөндөө одоо алхартай гоё гоё хоолнууд байгаа шүү дээ. Өнөөдөр ямар хоолнууд ихтэй шүү дээ. Амсуулах гэж байна. Танаа best. Танаа best seller хоол ямар. За өнөөдрийн хувьд бол одоо манай хоёр рамениг амсан дээ. За. А тэгэхээр ойлцоогоор манай нэг таа рамен байгаа. За манай ойлцоогоор рамен маань бол яг монголчуудаа илүү те. Тэгээд нөгөө нэг одоо 8 онд байна уу? Тэ нэг ойлгоо маань нэгдээд тэр бас нөгөө хүмүүсийнхаа өрөөтэй сэтгэл зүйтэй холбож өгөх зорилгоор тэгээ ойлгоо маань өөрөө одоо монголчуудын хаанч байдгүй нөгөө болц гэдэг сайхан бүтээгдэхүүн байгаа штэ тэрийг шингээж өгөөд бүрийн махтаа тэгээ ясны шөлөөр бүгдээрээ суулаад манай өөрийн хийдэг эрүүл ямар ч одоо нэмэлтгүй хийгддэг одоо өглөө болгоом шинээр тэргээсээ ирдэг нөгөө манай өөрийн брендинг гом юм байна А энэ гомн маань бол одоо манай эндээ ингээ хэрэглэхээс гадна зөвхөн гаднаас хүмүүс аваад өөрсдөө гаргаж ирсэн шууд хэрэгтэй болох хэлбар.
гэртээ хаал гэж болно шүү дээ. Тийм, гэртээ шууд одоо манай энэ гомн өөр минут 20 секунд л болох. Оо. Тийм, гомн гоо өөстэй хийж байгаа. Аа, миний мэдхи нөө сосиско өөстэй хийж байгаа. Тэгээ сосиско. За, манай зайц бол дахианы махтай. Тэгээд одоо бус зайцнуудаас ялгаатай нь бол нэгөт өөрийн аргаар хийгээд дээр нөгөө одоо зайц ямнууд байдаг. Нимэлт бүтээгдэхүүн үү гэдэг тийм удаан хаалга. Тэдрийг өнөрөөсөө хэрэгжүүлж гэсэн. Зөвхөн өөрийнхөө ирээрээ өөрийнхөө хэрэгцээнд зориулаад өдөр тутам гаргаар шинээр тэгээсээ тэгээд тэр маань одоо манай бидний чаахан манай бол зарим арменууд маань орж байгаа. Аа. Хоньны цээрээ бас өөртөө хийж байгаа. Цээр гоо. Миний өөртөө яаж хийх вэ? За за за. Тэгээд тэгвэл юу яа? А хоёр дахь хоол нь та ямар арман санал болох? За хоёр дахь арман нь болохоор манай катлета арман. За энэ маань болохоор сая өнгөрсөн жилээс гэж бид нар шинээр хэрэгжүүлжтэйхээ бас тийм хэрэгжүүлжтэйхээ бас санал хүсэл хүмүүс бас ингэж хийвэл гоё гэж зориулаад хийсэн. Тэгэхээр одоо энгийн үгээр хэлвэл шүлтөө хоолн дотор бүүргэрний мах байх гэдэг шүү дээ. Яг зөв. Тийм гэхдээ энэ маань бас дахиад яг гэрэл дээр өдөр тутам ингээд шин шарагдаад тийм яг шарагдаад гараад ерөөсөө шин байх, эрүүл байх гэдэг нь бол манайх ерөөсөө байна. За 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 би өөртөө эргийг 16 жил яг 16 жил гэсэн үү? Ааха. 16 жил одоо яг рамен юм нийт олон салбарт ажиллаж байгаа. Өөртөө мдэггүй юм байна. Би бас үнээр одоо луух крууд энийг те. Одоо бол тэгээд эцгийн хүн одоо те. За за. Нэг аа хүмүүс өөртөө нэрээ амар олон хүмүүс ирдэ юм байна. Хахаж байна да. Thank you. Японы суунд аа. За. Калпис. Калпис. За одоо юу гэсэн үг юм бэ? За баярлаа. Аяа. Рекламд явцлаа шүү дээ. Бас аяур сэрэлэн байна тий. Энэ ундаа ерөнхийдөө бол яг аригдл байгаа. Тийм учраас бас ингээд дайлж байна. Энэ нөгөө аригнаас санаж одоо. Японууд аригийг Японд руу Монголоос Монгол аригийг Японд руу нөхцүүлэх гээд тэгээ жоохон фейлдээд 1900 хэдэн он гээ? Бүр 1908 он 1900 оны их хэл тэнгуутлаа фейлдэн гутлаа ундаа болгоцсон тэгээд ирчихээр ингээд юм манайх мэдж байгаа тэгээд гэхдээ манайх нь мэдж байгаа хөө ууж үдсэн хүмүүс Японд байгаа хүмүүс оо цай нааш та чи юу гэхдээ намгийн бол оюутлого 5 толгоо эрдэнэс 5 толгоо спорт толгоо ганц одоо мөнгө олж байгаа толгоо тэгээд юу хэлээ монголчууд толгоо ер нь тэгээд зя За нэг өгч. Яасан бэ? Аа, это так эмас. Май. Кисэше бүрнэ гэж. За ятэр. Рамен деска? Юу гэсэн үг нь мэдэхгүй байж шүү дээ. Рамен мөн үү гэж шүү. Аа, за за. Суудис, рамен дес. За, гоймин гэхэл рамингийн одоо яг рамин гэдэг байгаа. Ерөөсө гоймингоор нэлээд байгаа. За тэгээд энэ нь яг хятад гаралтай байна шүү дээ. Яг нэрэн дээрээ. Рамен гэдэг үг юм байна шүү дээ. Тэгээ нөгөө японочд ч ийл үсэг хэлж чадахгүй болохоор рамен бол. Рамен. Рамен. Тэгэхээр сая манай нэг охин ахын хэлсээр бол ариг бол яг тийм Япон амт гэхгүй илүү монголчуудтай тохирцсон тийм монгол брэнд брэнд ариг гэдэг өөрөө тийм тэгэхээр хоёулаа цаашдаа бол эднийх бол ариг гэж за шүл сасархай энэ юм яг ямар beef broth юм тийм л ах чинийх ямар вэ чинийх гой болц минийх бол beef broth одоо нөгөө юм ах байна ингээд байгаа ш нөгөө боцтом уу Тийм, ингэ гэдэг штэ. Нөгөө тактуританчин жишээ нөрөө. Хоёрдугаар хоол гоохгүй юм. Хуурак. Тэнгууд монголчууд орж ирээ, монголчууд идэлэх юм сүлттэй болгоо, нэгдүгээр оруулгаа чиж гоохгүй. Тэр ер нь бол одоо нэг юм төрөл төрлийн хоолн дээр юм монголчсон гоё хөвлөөр аа л да. Монголчууд одоо энэ бол жишээ нь мангар их махтаа гоохгүй. Хэзээ рамен юм байсан юм? Харин тий. Рамен ч бол нэг манайс Японд тоглолт төр явж байгаа штэ. Бүр японочууд чинь махгүй штэ. Хоёр хэрчм мах. Бүр ийм жижиг зорцсон бай, багы манай бод шиг. Хэд энэ бол зүгээр махаар зодсон байна. Амжи. Тэр Япон хүмүүс бол одоо ямар маш ордын төрлийн
рамингууд байгаа. За аргийн рамингууд бол өөрсдийнх нь брэнд одоо котлеттэй рамин байна. За ойлгой брэндийн. Энэ шүл. Аймаг. Яг жоож үтнэ. Тэгэ. Үнэхээр шарт хайлах шил гэх юм уу? Манай шоуч та одоо аригаар орж иж юу? Тийм заавалжгүй нэг халуун ногоо одоо юм идэл. Та биэнд муу штэ. Хамаагүй дээр. Халуун ногоогүй ч гэсэн болно штэ. Шилдэл олно шилдэл. Тэр ламин гэдэг үг чи өөрөө бол уулан татмал гурил гэсэн үг юм ээ. Нөгөө таангүй гэж муулаад бит батга балбаа татаа бит батгаар төрчөн. Тэгэхээр хамаг гол юм нь энэ гойминд тохлоо. Тэ? Гоймин одоо шүл хойстлээ. Тэ. Хамаг нууцсан. Тэрнээс бол энэ хүн бол ингэж өөртөө таалагдсанаар идэж болж шээ. Одоо нөгөө бин спрот тавиад одоо монголоор нөгөө дууяк тавьж маявал ингэж янз бүрээр тавиад тэ. Юу нь бол тэр дураараа. Тэ. Миний мэдгэн рамингийн төрлүүд гэх юм бол тонкоцу. Тонкацу бол өөр хоол шүү манайхаа. Тонкоцу за шоу юу гэдэг одоо яг жинхэнэ нөгөө нэг одоо сою соус бейст гэж ярьж байгаа рамен ба. За тэгээд тонкоцу шоу юу кари мисо гэдэг ингээд айгүй олон төрөл. Нарийн баг ярих юм бол тэр арлаараа дүүрэн одоо нутг нутгийн рамингууд байгаа. Маань шинэ урд нутгийнхаа нутгийнхаа юм сайн мэдэн шүү дээ. Айгүй сайн ярьж байгаа. Турд нутг юм шүү дээ. Японч одоо жоохон арай өөр. За тэгээ ийм гоё өрмөц амт одоо амтдуулаад байгаа юмнууд бол одоо амтлагч байна уу? Амтлагчуд оо Японы одоо traditional амтлагч нь саке, мирин. За тэгээ загасны шүл мөлөнд бол одоо юм уу хийж байгаа бах. Ондаши машин хийж байгаа бах. Загасны одоо хуурай шүл. Мөн гэтэлтэй гоё юм байна. Маш нимгэн. Тэсчээд энэ маха дэхтэй тусад нь амтлаад хуурчих. Тэгээд ийм махан ийм гоё хуурсан амттай. Нана. Тэгээ шүл нь өтгөн. Котлетныхын дотор талд нь орсон юм уу? Сайн харж байна. Гүпү. Ногоон сонго. Энд зэрэсээ нөгөө аа цоолны зарим нэг идэж чадахгүй матахгүй юм уу? Орц юу ч алах. Тэг юм утгаараач ойлтолгоо байдаг шээ. Тэг Монгол хүн зориулсан юм байна. Ман зөвөт монголчуудад эднийх удахгүй гоё яг нэм шатсан монголчууд зориулсан бас брэнд рамен гаргав те шатлтыг тайлдаг бүр за ингээд кап пису дис оо дис оо аригата башта чи нэг тим нэг хятад акцентээ Нэг Вьетнам ажилч ин Японы Токиогийн Гуанзад ажиллаж байгаа шүү. Яг юм. За тийм кэнсэр байлаа. Хүн хэл сурыг хүсэл эрмэлзэл байх юм байна. Ямар ч хэлийг сурдаг гэж байгаа шүү. За хүн ойлгоё гэвэл хэлгүүч хүнийг ойлгоо шүү. За, үний үдэлэнд үний үнэтэй байсан. Манайх оюутлогоо 12500. За энэ бол 12900 байсан мөн 13000 авчаа. Ер нь бол аргийн гомгийн шилдэг гомтой шилдэг үн нь бол нэг ойролцоогоос 10-15000 хоорон. Тий, ер нь бол. Тэгээд ямраас ямрын сонгож идэхээс хатгаалаа. Эднийдээс өөр зөндөө олон төрлийн хоолол гарч байгаа. Би бол яг эднийх рүү гарч байгаа. Чаха. Чаха гэж сэлдтэй хоол гарч байгаа. Яг хоньны сэрдтэй тий. Гоё амтлаа зөв маш зөв юм байна. Хоньны сэрдтэй чаха бол миний favorite. А тэгээд spicy tonkotsu би бас дуртай. Баян гоож ирж ийддэг. Одоо манай ажлын ойрх шүү дээ, тийм. Тэгэл. Тэг аригийн салбаруудаар ороороо орж үзээгүү болвол. Яа тэгэл. За я бидний таамт үргэлжлүүлээ даагара. Энэ боо хана тогоо юм болж идэ. Юм болж идэ. Зяк. Юм болж идэ үргэлжлүүлж бай. Үргэлжлүүлж бай. За одоо дараачихан газар руу явж байна. Тий. Гай үргэлжлүүлж гээ. Дэлгэр зун ирэх гэж гээ. Коронавирус. Коронавирус. Амар халуун байна. Одоо дараачихан газар руу явж байна. Хайчглаа. Тэгээ дэрий очиж байгаа үзэл хэмжээ үзэл. За тэгье.
байгаа мó? Өнгөчж байгаа мó? Ям. Юу цагаад өгч. Саяны яам нэр цог монго нэрлээ. Тэнийг юу хаши бэ? Чи ямар оо энд өөр янз бүрийн байхгүй мó? Feel me brother. Fuck man. Аа монго. Юу? Яа утсан гарай. Юу ч олсон гатаа даасан юм байна. Санитаар тааж тачаад. Санитаас тийхтэй хөшөө. За. Би л энэ чинь гатаа гутал. За энэ минь. Ой. За зэт тиймэрхүү байна. Тэгээд тэнд очиод уулзцай. Алуу. Юм олч идэ. Рами. Цаанг хоёр дахь гадраа ирсэн байна. Тэгээд Раминт юм олж идэтэй хамт та бүхэнд баярлалаа. Оо. За аль нь итгэв? Юу итгэв? Тин доогор кари мэр юм шүү дээ. Карины доогор дуудахгүй. Энэ арай. Замжсан битэрийн ирсэн газар бол Гигантин Entertainment Center-ийн нэг давхард байж байгаа. Ажисэн арена. Аримон гэдэг юм уу? Аримон. Рамион. Рамион. Оо, оо, соодис. Соодис. За давхар. Гашаа. Аа, энэ ч ихтэй. Орж ирэл ийм болчих юм шүү. Дараагийн газар бол Ажисэн Рамион. Цаана. Цаана сам байна уу? Эхлээд танилцъя гуруула. За, намайг хамч гэдэг. Би Ажисарамны ерөнхий тоочор ажиллаж байна. Та ерөнхий тоочор хэдэн жил ажиллаж байна? За, манайх нэгдэд одоо яг 4 жил болж байгаа. 2016 оны 5 сарын 30-нд анх удаа нэгдэжсэн. Тэгээд түүнээс хойш одоо хүртэл ажиллаж байна. Тэрнээс өмнө бол та өөр газар бас. А, тэрнээс өмнө яг энэ компанид ажиллажсэн. Тэгээд нийтдээ ерөнхийдөө 22 жил ажиллаж байна. Нийтдээ 22 жил нийтдээ одоо сар ажиллаж байгаа юм. За, тэгвэл хоол бол амттайхан дамжиггүй. За юу миний гол асуулт байгаа. Франчайзинг тий? Тий, манайх чи аль байсны франчайз байгаад 1968 онд байгуулагдсан энэ юу одоо сүлжээ ресторан маань. А тэгээд дэлхийн одоо 15 орнд үйл ажиллагаагаа явуулдаг. А 900 гаруй салбартай. Одоо тэрний нэг нь тий дэлхийд аяар 900 гаруй салбартай. Тэрний нэг нь Монголын энэ салбар 2016 онд байгуулагдаад тэрнээс хойш бид байнгын өсөлттэй дэвшилттэй одоо ингээд хоол үйлчилгээгээр байнгын тэргүүлээд маш сайн ажиллаж байгаа. Та бүр зөв ярих гэж билсэн шүү дээ. Юу ч таарч байгаатай ямар юм бэ? Зүгээр ээ яах вэ? Гоё. Йоо, цаа чир нүүр улаас. За тэгэхээр 900 гаруй салбартай. Ер нь бол хаач очисан амт адилхан уу? За манай амт бол хаач очисан одоо адилхан. Жишээлбэл Японд гардаг одоо яг тэр амтыг Монголд бид нар гаргаж байгаа. А Японоос түүхийд одоо бусад одоо хоолонд ордог орц материал зарим юмнуудыг бол Японоос татаж ингэж авчирдаг байгаа. Тэгэхээр яг Япон амтыг Монголд амтлж болно аа гэсэн. А энэ амт бол хизээч өөрчлөгдөхгүй. Яг л нэг амтараа л байна. Нөгөө бид хоёрын энэ нөгөө нэвтрүүлэгдчихэн хүмүүс санал өгдөг байхгүй. Одоо ингээм хамгийн Улаанбаатарын хамгийн амттай юм хаана нэг нөгөө танах гарч ирсэн байхгүй санал асуулга. Тэгэхээр яагаад гэж хүмүүс ингэ санал өгдөг юм бол ямар байгаа юм бол? Ааха. За манайх ерөнхийдөө 20 гаруй нэр төрлөөр амь одоо хийдэг байгаа. Тэгээ ер нь үйлчлүүлж байгаа хүсэлтэд нийцүүлээ шинээр байнгын одоо шинэ бүтээгдэхүүнийг байнга гаргаж ингэж үйлчлүүлэгчтэй бэлэг барьдаг. А манад бол одоо адууны махта, үхрийн махта, дахиад махта, гахаа махта ч гэдэг маш олон төрлийн сонголттой, маш олон төрлийн амтны сонголттой бас юм раминууд гардаг. Тэгээ манай рамин өөрөө хүний биед маш сайн хэрэгтэй шинэлэг цэвэр одоо тийм байдаг учраас байнгын үйлчлүүлэгчд маш ихтэй. Тэгэад манай орчин бол бас юм гоё цэвэрхэн байдаг. Бидний ер нь эрхэм зорилго бол амттай чанартай эрүүл хүнсээс хүнсээр үйлчлэхээс гадна цэвэр цэмцгэр орчныг бас үйлчлүүлэгчтэй одоо хүргэхийг ингэж хүсдэг байгаа. За за бид нар бол Японд рама ийцэн штэ. Тэгээд яг одоо харьцуулна. Асуулт тосчих. Яг одоо тэгээд надад ч гоё юм байна. Орж ирэнгүүт л ингэмэй санагдаад байгаа юм штэ. За тэгээд та юу ягараа? Бид нар штэ ямар рама санал болох вэ? Харин тий. За манад битэрийн нөлөөс зүйлийг баг бүх раминыг хүмүүс маш дуртай иддэг. А тэрэн дотроос би онцлоод одоо хамгийн гоё гэвэл за яг хуу сүүл гаргасан битэрийн хамгийн ийм орц илүү нэг рамин байгаа. Одоо бүх юмний орц нь илүү. Тэрийг бас сандруулж болж байна. А эсвэл нэг ийм тав одоо раминаас хоёр төрлийн амтыг мэдэрч болох тонкацу мисо рамин гэдэг бас рамин байгаа. Тэрийгээ би сандруулъя гэж бодож байна. Тонкацу мисо рамин. А тэгээд манай салбар болохоор дэлхийн одоо 900 гаруй салбараас хамгийн шилдэг цэвэр чамт олноор 2019 онд шалгарч өргөмжлөө бид нар авсан байгаа. Тийм. Ямар мундаг. Нөгөө бүх дэлхийнхээс үү? Тийм, бүх дэлхийн 900 гаруй салбараас манайх хамгийн шилдэг нь олсон байгаа. За тэгвэл бид нар хүлээгээс оч. Та бид нар гараа гаргаад нэг хоёр шиг юм. За баярлалаа. Одоо нэг бас. За гараа үтгэн. Гараа үтгэн. Яатрах. Гараа үтгэн.
ирж гин үү? За энэ юу вэ? Татад удчих. Аа чи бас тэр Джиосдчкатай. Хадаасан гэдэг энэ та монголоор. Аа савсаал ирж гин. Юун цагаасаар юун наадам аа. Үс энэ юм үү амар болж байна. Та бүтэрийн нэвтрүүлэгт орж болно шүү хүмүүс ээ. Дагаа зүгээр үнгөө хаал идээд явж иж болно битэн хоёр даа. Аа. Яг одоо оюутнууд үзэж байгаа бол уушлараа хоёр ахаага. Соёр ахна бас. Яа санаалаад их маань нэвтрүүлэг орой өвчин цагаар битэн үзэрээ бас тий. Шүн орой болсон энэ тэгээд мессеж чичээд алнаа маалнаа гэ. За энэ юу вэ? Я гитори. Чи тийм үү? За чи хийдээ. Мэдээ ороод гүйл. Нэг нэгээр нь ингээд хүн юм идэх чам битэн үү. Юу ч юм идэж чадахгүй. Алий за. Арай. Ахын дөө. За миний дөөнөөс хараа. Гадаа дотоод яваад Япон мопонд очиод бас дараа. Аа. Хуваагаад идэдэг юм баггүй. Сайжин. Махуул төөлхөө. Ой. Аймаг ой. Итний рами хараа юм. Амар нарийнхын. Тийм байна. Юу остожинка. Адаа шөлнөөс нь сопа авьстэ. Сопа гэдэг нь мөн ч үү? Дэний шүү. За уурчлаарай. За ахиж юм хөөм яриул. Ахын зодо шүү за. Бол би хүл харна. За. Хүрэн. Шүлэн ялгаа байна уу? Маш олон цаг. Миний гоё юм байна. Миний гол айгуу тийм нэг юм баялаг хүн халбага аа чиний хөвгөр гоё баялаг байна хурц байна биш хурц биш юм баялаг амтлаг өтгөн шүлттэй өтгөн айгуу гоё амттай шууд ингээд чиний наа нь болохоор нэг юм гадаад амт ингэж байгаа юм байна нөгөө рамонтой хамт за энэ шарсан байж заавал идэх хэвээр тэр дахиад идчих хэвээр ингээд хажууд нь юм нөгөө японочдод өөрсдөө ингээд иддэм байнал та одоо юу гэх юм хев маяг гэх юм тий тэгээд энд болохоор Дахааны гойны мах, үхрийн маханд оролцсон гой, нарийн цагаан мөөг, энэ гахаа мах нэг гэрэлтцэн. За энд бас дахиа байна. Нөгөө энэ том цонгны шүү гэдэг лээ. Селери. Ингээ энэ чинь ялгаж таараа. Ингээ. Гэрэлдээ шатга юм өдөө махажэл. Аа. Одоо ингэж тий. Пивни компаниуд. Энэ таны реклам юм орон цаа. Амар олон төрлийн амт энэ. Ухрын махны юм гой тушаан хүч зөөлх мэт амт гэдэг. Жохон байдал шүл уугаад гахаа махтай амар гой амт. Тийм нэг юмсаа би наадах нэг амт. Алуу, бажи хатж байгаа талын өгнө. Талтай шинэ үе. Яа амар гой амт та бах. Тааг орд үзээ тэгээ яг ийм олон мах гарч ирэхгүй бол шууд битэл тэлэрээ. Дэжгүй гэнэ. Чи юу гэж? Дэжгүй гэнэ сэтгэцсэн шээ. Эсвэл үнгүй ол иддэг. Би нара. Дээрээ. Тэр доод иджгүй гэсэн юм уу? Чиний үдчихэж байгаа алуулаа. Юу гэж? Дээр нь зюасчка. Аа, мэдгүй шүү. Зюасчка. Яа би дүүн заа. Монгол хатаасан. Штот дисказал зюасчка. За тэгээ. Сумаас ачлаа тийм. Ийм юм хүмүүс ингэ хөгжүүлэл явж шлээ. Над чиг хүмүүс ин гэрэл гээг авзарж байна. Энэ нара ингэ дарк гэж. Мэд ивэл. Тагад гол юм ба мартчих одоо солил хэрүүлж энэ жаа дунджаар 18 минут өгнө үнтэй минийх ч 15-аас 18 минут өгнө чи юу хийж байгаа лээ тонкацу мисо тонкацу мисо хоёрыг хольцсон уг нь 28 а гэхдээ хоёулангийн бейсийг хольлоохон монголчууд махан за бүрэстэ цадхын дээр цадчих шүү махан дурлагсад амар гоё Тэгээд энэ дунджаар нэг 18 аа тэгээд хажуугаар нэг сайд дэж энэ баншиг бол заавал хэдэ чи одоо баншиг бол заавал байлгаж байгаа шүү дээ. Өөдөнд үдсэж байгаа хүүхдүүд үйл нь шүү дээ. Сайд энэ миний гид. Би энийг бичлэг завсгаа бүгдийг нь идчихэ. Одоо жоохон цэмцээж идэхгүй бол яг бичлэгэн дээр бүгдийг нь идчихээ. Наа Монголын артам өлөнгөө бодох гэдэг байна. Аймаг байна. Би амар дарж идчихэ шүү өөрөө ч юм чи. Угасаал нохоо хаа шиг идтээ. Ингиж ингэ. За энэ надаа аймаг байна. Сиси хазалтаар идэ. Энэ якиторийн хийд юм болоо. Нүнийн нсо. Тэгтэрэё. Тэгтэр 11 мянга төгрөг. Худлаа явт. Нэрэ. Би түрүү миний дэс сарсан байхгүй. Тэр мөөхтэй энэ махчаа. Гэтэ миний холимгийн хараагүй. Би нөгөө ухрын мах энэ шүү дээ. Энэ нөгөө миний пифтэй. Миний пифтэй. Энэ юмс мэдчихэж байгаа. Тэр энэ дагааны махыг амжтай амар зөөлхөн тэр яваа. За ингээд юм олж идэв үргэлжлүүлж байна. За тэгээ битүүрийн хамгийн сүүлчийн газар Акамару Раме. Хаан байрлаж байгаа байх гэхээр Централ Таврын. Централ Таврын Скватрин талд байна. Зүүн тал Централ Таврын 3 давхарт. 3 давхарт. За. Яг Азенегийн эсрэг талд. Тий.
Япон улсад нэг мөлий олон жил ажиллаж амьдарч байгаа энэ тэгээд Япон улсын газар Япон улс одоо нутгч болох гад мөлий олон жил ажиллаж байна. За юу юу Акамару гэдэг нэрийг нэг тайлбарлал юу гэсэн утгатай нэр вэ? Акамару гэдэг чи одоо улаан яг махчилж орчуулсан бол улаан бүрэнхий. Тэгээд утга нь болохоор бас нэг улаанаар илэрхийлж байгаа. Тэгээд тавхтай ингээ халуун хоолоо ингээ бас давхар илэрхийлж байгаа юм. Аа. За Акамару ресторан чинь хэдэн жил болж байгаа юм? Тэгээ Централ Тавер анх байгуулагдахад хамттай байгуулагдсан. Одоо ингээд 10 жил байгуулж байна. Тэгээ Монголын анх төгсөлийн нэг л дээ. Тийм ээ. Анханасаа л ерөөсөө рамен, сүши яг юм. Яг ерөөсөө Япон хоолоо. Яг ямар ямар хоолоо гэж. Хэдэн төрлийн? За сүши, рамен тэгээд одоо яадра терияки маки гэдэг нэг хоёрдугаар янз бүрийн хоолоо. Ер нь Японы одоо шилдэг. Тийм, караги, мараги гэдэг. Японы одоо шилдэг бүхэл хоолоо гэж хэлсэн да. Аа. Ойлгомжтой. Хоолны тухайд рамен дээр онцлоод хэлвэл танай рамен за одоо Усад газраас нэг манайх инүүгээрээ онцлогтой гэж хэлэх юм онцлог онцгой юм байна. Аа за за. Манайх ч одоо яг одоо нэг бэлэн ясны шилний сироп ч юм уу тийм бэлэн юм хэрэглэдэггүй. Одоо малын ясыг одоо энэ чинь ингээд яг олон янз бүрийн хувааж хэрчээд одоо том тогоонд хийгээд буцалгаад хэд хоног? 2 хоног буцалгаад тэгээд яг сүүлийнх нь өдөр нэгэд өтгөн цагаан шүл болоод ихээр сүүлийн өдөр нөгөө биеийн тижэлтэд ногоонод өгдөн шүү дээ. Сонгин сармаас цагаанга тэгээд талан замыг энэ төр хийгээд бас нэг өдрийн турш буцалгаад тэгээ шүүгээд гаргадаг. Тэгээ гоймонгоо болохоор одоо элдэн янзыг бодис хийхгүй шууд алтан тарайн дээд гурлыг өндөгтөө холиод машин цэгсрээд тэгээ өөрсдөө ингэ татаад өөрсдөө гаргачихсан. Тий. Ингээ гаргачихдаг. За тэр өөр онцлогтой байж байгаа. Тий. Тэгээ нөгөө махаа болохоор бас нөгөө нэг одоо яг Японд жороод шар буурцгны соовоосонд буцалгаад. Тий. Тэгээд бас нөгөө нэг талан замга байцаа байцаа гэж бас биеийн шин тэжээлтэй ногоонууд таа холж ингэж буцалгаад тэгээ ингэ хэрчээ тавьж өгдөг. Тэргээр одоо давуу талтай. За юусо хандмейд юм шүү дээ. All handmade юусо тий. Одоо нэгч баг бодолч үндэ илүү машин механизм юмар гихгүй бүгдийн гараар хийж байгаа тий. Бүгдийн гараар хийж байгаа. Үйлдвэрийн юм нь ордог л гэсэн үг л тий. Өнөөдөр битэн шүү дээ. Ямар хоол, ямар рамен санал болгох гэж байна. Рамен гэх юм байна. Юу гэдэг вэ? Рамен. Яг Японоор рамен гэдэг тэгээд олон улсаар гараа рамен гэдэг. Рамен. За рамен. Ямар рамен санал болгох гэж байна? За мэдээж одоо нэрийн рамен одоо ясны шилтэй рамен та. Тэгээд шар буурцгийн. Шар буурцгийн. Тэг чи мисс болсон юм уу? Шар буурцгийн шоё. Шоё рамен. Шоё рамен. Тэгээд тонгоц юм уу? Шоё болон тонгоц рамен тийм ээ тийм. Нөгөө тонгоц гэдэг чи одоо монголоор ясны шилтэй. Шилтэй хоолны хаан гэж яриад байгаа шүү дээ. За баярлаа. Өндөр хоол амталцаа. За. Аа тэгээд нэмэлтээр мэдээж Японы газар орсон тийм сүши идэвхгүй болохгүй. Оо аригато гузамас. Тэгээд манайд ч одоо бас тугал цуухад бас таата орчин гэж явагд тийм. За. Тэгээд бас нэг Монголын ус байдаг нэг сайн хатуун сакиа уугаад. Аа яа. Асуудал баг. Энэ баярлан ухтыг. Энэ сакиа уудаг хувцас хувцас. Өнөөдөр сакиныхаа хувцас хувцас. Би одоо юм хувцас. Оо тийм. Нигашмас. За, хол өдмэй. Харин зэрсэгш. Гараа угаадаг юм. Манай ялангуяа манай ирчүүд 0 мойл орчоод гараа угаадаг. Офшобо байрчээ тий. Тий. Тэр энэ чиг барьж идэв. Гэхдээ миний шууд гараал уф гэ таарал яг багтаа таардаг аа. Эй, зя. За ясны шилтэй нэрийн рам. За би авчгаа энэ. Ясны шилтэй. За тэгтэг. Ясны шилтэй нэрийн рам. Рам юм. Рам юм. Рамионы. Миний. За энэ бол шар болчих шашны шилтэй. За шаё. Оо. Ой. Түн хүлээл аа. Рамен нэг бол нөөсрийн багтаан цайтан үйднэ. Нэг зорлолтоор бүтэн гомон сарж иднэ. Харж. За. Нэг тийм. Шоё. Сайн энэ бол ерөөсөө одоо ясны шар буурцгийн соус минийх миний энэ өмнө эдсэнгүүд шоё гэдэг чинь ер нь бол одоо нөгөө соё соус шүү дээ соус өөртөө шоё гэж нэрлэдэг японочууд би энэ фистик гэж юм даа одоо наруто хэ ямар нэмэ хүүхэлдэн гэнэ яриад нөгөө хоол идчихэж шар уустэй уушиг наруто шимтэл юм шүү дээ
Оо, Наруто Шипудинтэй. Энэ утгаар нөгөө фишстик шүү. Загсны амттай одоо загсны загсны амтыг загсыг одоо юм чингээс юм. Ингээд гурилын шингээгээ гурил юм уу юм бидггүй тэгээ. Тэгээ фишстик. Загсны л одоо стик гэж нэрлэж байгаа. Үлээж байгаа шүү. Юу нь бол фишстик шүү. Юу нь гэдэг Google гээд гоё юм байгаа та нар Google дээр үзээрэй. Манай хана юу гэж үлээж иж магадгүй. Би Google ч үтсэн бохгүй. Аа тийм. Идэг. Одоо идэгтэй ара. Тэгвэл нэг юм ажиглалаа. Маа Монголд бол шүү дээ. Рамен дээр тавьсан махнууд бол жигкэн нүнжиг, жигкэн ханган бав маар махна. Том том. Японч юм ерөөс нэг юм уу хоёр ич юм. Маш нэмгэн. Сантиметрийн 1.1 ч юм уу тий. Маш нэмгэн гэртэй тавьсан. Нэг хоёр шиг байдаг бол энд бол одоо жишээ нь би дөрөв хаан юм ах. Ундук. Айн. Ерөөсө дөрөв ерөөсө идээгүү. Эрдэн шиш байна. Эрдэн шиш явж байна. Болоо штэ өөрийнхөө дуртай юу дуртай ерөнхийдөө ийгэл хэлдэж штэ. Ногоон сонгон тийм байх тийм. Надад энэ соёо соёо соустой бас дайггүй юм байна. Оо энэ бонус оо. Баяртай тамашта. Заавал солиорулж ш. Өнөөдөр ч гоё залуучд орж ирсэн юм чинь. Айгуу. Ийм мэдчих штэ гэж тий. За нэг манай нэвтрүүлэгт орохыг хүсвэл. Тэр чи юу гэлээ? Юу? Карэг ши нэрийн энүү энэ тонгцо тонгцо тийм чиний шоу гцо шоо юу ямар гацо гэж ши бай мате ятгах багшин даа гуу дог дотно заяо за тэгээ гацо гэсэн шоо юу рамэ за үний үед яаж байгаа төгөө ингэж байна а 15-аас 18500 орчим хооронд тэгээд нэг янз бүрийн байж байгаа шүү дээ мессеж шилтэй гэж юусоо за ингээд баярлаа баянстай бүр нэмэлтээр битэрч рамен идэх гэж ирсэн чи бүр сүши уугаа хаан сакаа уугаа бүр сүши ууна я за ингээд нийт үзэгч олон та бүхэндээ нийт Монголынхон зон олонд та бүхнийхээ л ач буянгаар энэ шүү дээ та нар минь сайн үзээрэй шеэрлэрэй subscribe дараарай Тэгээд энэ таны рекламын орн цай. Пач бас ийг юм байна. Сүүл тойлоо сахиа. За за боли буруу яах чи. Хороо юм яах чи. За жимэг юм яах. Тэр нэг What happens Tokyo stay Tokyo. Нин. Чи нин гэж юу яа. Гур broken цайшаа ингэж. За яла харж. Рамен гэдэг бол энэ Мм. Яа. Яан дэмэна. Остон носоо суулт. Шиг болж ийм гэдэг юм шиг байна. Садмыг ингэж нөгөө юу хатсан байна. Таяа баяа нөгтсөн байна. Тоорч. Таяа. Таяа. Яасан бэ? Өөр хоо юм дээ. Уу тийм нэг яа нөө бензин баяа гэдэг юм. Гэдэг чи юм бэ? Тавхаш ир хуугаж байгаа. Салаад. Тэрүү баяа нөгцсөн байна. Сонсогдож байна уу? За окей. Зүгээр байл та. Ядаргаа. Шингээж байгаа юм уу? Хоёр шилгийг сахиа ууцсан чи ингээд хүсрээд. Аа, амар дөрөв. Чи төрөөм байснараа байлт өгшөө. Биш үү чи өгшөө. За окей. За ингээд юм болж идэ. Энд дүрээд өндөрлөх гэж байна. Өнөөдөр бид хоёр нийтдээ 3 газраар орлоо. Ямаа нийтлээ. Сайхан байлаа. Зарим газраас бас айгүй бонустой гой гой хаалтнууд идлээ. Сэтгэл маш өндөр байна. За тэгээ ер нь бол нөгөө дүгэн хэлэх ёстой. Та бүгдийн өгсөн цагаан шүүмжийн дагуу тий. За тэгээ би бол ингэж байгаа. Аргийн оюутлогоо хэрэгсэн. Ажисэний махны зөвлөлөг хоёр дээр жоохон эргэлдэж байна. Энэ хоёрын хооронд. За. Аль нь гоё вэ гэдэг? Гиж. За өнөөдөр зөвхөн өнөөдрийн тухайд бол ажисэний махны зөвлөлөг бол надад аюугаа таалагдлаа. Гоё байлаа. За. Миний үед. За миний үед болохоор хамгийн сүүлийн газар Акамаро. Акамарогийн одоо рамен бол бас үнэхээр гоё амттай юм шиг санагдлаа. Миний одоо эцнэр амар гоё олон төрлийн махтай. Аса өөр мөц хөөрхөн жижигхэн аюу хой газар байна. Тэгээд ирж үзээрэй.
бүгдээрээ тоо газар байдаг. Газар байдаг. За тэгээ өнөөдөр бид хоёрыг оруулж хооллох боломж олгосон гурван газар та гурванд маш баярлалаа. Амжилттай байлаа. Сэтгэлээрээ хэнтэй баярлалаа. Ажилсаагийн та баярлалаа. Гурван аатай биш. Шууд дундуур явж байгаа талбар бас баярлалаа. Гурван даагаар хийсэн газар шүү. Ажилсаа хариг Акамаро 3. Улаанбаатарын хамгийн шилдэг 3 рам. За тэгээд ерөөсөө бид хоёрыг ингэж олон газараар явах бол та нарыг нөлөөлж байгаа учраас саналаа өгөөрэй. Instagram дээр дагаараа. YouTube дээр subscribe дараарай. Subscribe. Whatever. За тэгээд гоо Facebook дээр болгоё. Like хийгээрэй, share дараарай. За тэгээд бүгдэн дэмжсэнд баярлалаа. Бидэнтэй хамт байгаараа юм олж идэх дөрөв дэх гоо. Bye. Баярлалаа.